Бүгд найрамдах өмнөд Судан улсад инхийг сахиулсан эрэлхэг цэргүүдийнхээ эрүүл мэндийг хамгаалж өөргөө нэр төртөө гүйцэтгсэн сувлагч бүсгүй халамжит хань хайрт өр хүүхдүүдтэйгээ уулзахаар тэсэн ядан хүлээж байна. Бүгд найрамдах өмнөд Судан улсад явагдсан нэгдсэн үндсэн байгууллагын намын инхийг дэмжих ажиллагаанд Монгол Улсын цэцэг төвчний 11-р ээжийн бүтээлхэн батлаад эмнэлгийн бүлэг сувлагчаар үүрэг гүйцэтгээд ирлээ. Дэлхийн цэрэг Монгол цэргийнхаа эрүүл энхийн манаанд зогсоод эх орондоо эрүүл энх ирсэндээ маш их баяртай байна. Гадаа одоо нөхөр маань, хоёр хүүхэд маань тэгээд дүү маань хүлээж байгаа. Маш их саналаа гэр бүлийнхээ тэгсэн хоёр хүүгийнхээ хувцсыг авч явсан. Тэгээд нөгөө гэр бүлийнхээ зургийг би ингээд нөгөө баян гашгаан дээр хатчихдаг байсан. Тэгээд орондоо ороод ингээд хуйлдаг. Тэгээд олоолаа ахаас нөгөө төлөгийг ороод утчихаа гэдэг. Тэгээд чанга энэ төр уйлж чаддаг. Тэгээд хаяада орондоо ороод хүүхдүүдэд санаад гэр бүлийнхээ ээж аваагаа санаад хаяа нөлөө санаатай. Ажиллагааны явахад нь ээж маань энэ олон хүмүүсийн эрүүл мэндийг хариуцаад тэгээд үүрэг амжилтлыг гүйцэтгэхэд ирээрэй гэдэлсэн. За тэгээд Монгол цэргийн яруу алдар үеийн үез мандан мадрах болтугай. Монгол улсын төлөө танраг өргөх охшгүй хэлчдийн аяны мөрн балрагвэ ичи цацлын хайда сэтгэл маш өндөр байна. Тэгээ ханийгаа маш их саналаа. Эхэндээ ч хэцүү лсэн. Тэгээ бидэд өднөөс ирсэн тэгээд ирээд нойр өрөхгүй. Тэгээ догтлолтой л байлаа. Нэмэгт 40 градус цагаалгаас хас 40 градус яана тэр нь л их санаас авч байлаа. Өдөн нэг жил гэдэг чинь бас урт хугацааш эмэгтэй хүнд үүрэг гүйцэтгэдэг. Ялангуяа ажиллагааны орон газар үүрэг гүйцэтгэх маш хэцүү хүнд. Маш их өөр баярлалаа. Тэгээ ханийгаа харсан маш сайхан байна.